За энэ өдрийн минь төргийн үзэгчтэй MSL-тэй хамтаага та бүхэнд баярлалаа. Монгол Монголоо хайрлын нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаад бид студидтэй хуульч цогт гэрэл, за мөн улс төр судлаач доктор Үлзий сайхан, Монгол Улсын их сургуулийн хууль зүйн сургуулийн дэд профессор доктор Бямж Жаргал нарыг урин оролцуулж байна. Тэгээ өнөөдөр бид нар Монгол Монголоо хайрлая гэдэг энэ хэлцүүлийн нэвтрүүлгээр Монгол Улсын улс төрийн өнөөгийн нөхцөл байдлын талаар ярилцах гэж байгаамаа. За ерөнхийдөө хит их олон зүйл нуршаад явах уу. Өнөөдөр Монголын улс төрийн нөхцөл бид бүгдийн нүдэн дээр ил тод байна. Улсын хурал байнгын ажиллагаатай байж чадхаа болчихлоо. Гишүүд нь спикертэй бойкот үүсгэж байна. За тэгээд нөгөө 60 тэрбум жидүүгээд яриад байгаа асуудлаар нээлттэй сонсгол ёс зүйн төрөөгөө хуралдуулж чаддгүй, эрдсэн бүрддэггүй нэг ийм нөхцөл байдал үүсчлээ. Одоо яах ёстой вэ? Та бүхэн хөндлөнгөөс яаж харж байна вэ? Танаас эхлэх үү? За Монголын нийгэм амаргүй байна. Танай нэвтрүүлгийн нэр их гоё Монгол Монголоо хайрлая гэдэг. Тэгээд бидэнд ер нь одоо ингээ яг нийгмийн ингээ харах юм бол тийм хайр, инэрл, халуун хайр байна уу байхгүй тийм. Төрийн иргэдээ хайрлах, иргэдэн нар төрөө хайрлах ч гэдэг юм уу. Эсвэл одоо төрийн түвшээд нь бие бинийгээ хүндэтгэх гэсэн энэ хайрын тухай бол энэ бол зүгээр л одоо үг төдий болсон байна. Тэгэхээр яг энэ их олон учир шалтгаантай. Тэгэхээр бид нар өнөөдөр энийг нэг юм богинохон одоо энэ жилийн асуудал ч юм уу те эсвэл өнгөрсөн жилээс өрнөсөн ч юм уу гэж ингэж хармааргүй. Бүр цогтоор нь харах юм бол системийн гажуудал. Ерөөсөө үндсэн хуулийн гажуудал байна. Улс төрийн намуудын энэ тухай хууль те энэ сонгуулийн хууль бүх л одоо энэ одоо төр байгуулахтай холбоотой энэ гажуудал нь эргээд Монгол төрийг ажиллах чадамжгүй болгож. Монгол төр гэдэг дотор нь мэдээж өнөөдөр ерөнхийлөгчийн институт орно, улсын их хурлч орно, засгийн газарч орно тийм. Тэгээд засгийн газар өнөөдөр ямар итгэл дээр үлдэж одоо ажиллаж байгаа нэхээр ёстой нэг дээсэн дөрөөн дээр гэдгээр үлдэж байна тийм. Улсын их хурлаа бол ер нь тараа гэдэг байдал руу орж байна. Олон их хурлын гишүүд одоо ямар ч байсан нөгөө дархан халдшгүй дархан байдлаасаа төдөлгөж гэж байна шүү тийм. Шалгуулыг барь. Энд чинь ингээ бусдыгаа уриална. Гэтэл энэ улсууд маань одоо хэр их сайхан цэвэр ариун улсууд байх уу гэдэг өөрөө бас их асуудалтай. Энэ олон жил ялангуяа төрд байсан улсууд бол хэрвээ жаахан майжаад оролдоод үзэх юм бол ямар нэгэн сан, ямар нэгэн төсөл хөтөлбөр зайлшгүй оролцсон байдаг. Тэгэхээр бүр хөдөлгөөнүүд, иргэний хөдөлгөөнүүд за зарим намууд хүртэл шаардлага тавиад эхэлчихлээ шүү дээ. Ер нь орлого одоо өөрсдийнхөө хөрөнгийн их усүрийг тайлгнаа. Орлогын тайлгна. Хаанаас одоо тэр олон зуун сая тэрбумын хадгаламжтай болсон. Хаанаас тэр олон тэрбум төгрөгийн орон сууц машинтай болсон юм. Энэ бол би их одоо эерэг нааштай өөрчлөлт гэж ингэж харж байгаа. Ингээд миний түрүүний хэлсэн тэр энэ олон жилийн гажуудал чи ер нь дарав талдаа энэ булавч бултайна гэдэг шиг өнөөдөр ер нь нэг тийм мэдээ бээр нь хагараад аваа нэг цэвэрших ийм одоо цагийн салхи хэрэгжүүл гэж л ингэж л харж байна. Одоо тэгээд яг энэ асуудал дээр үнэхээр улс төрийн намуудаас шалтгаалаад байна уу? Аль эсвэл улсын хурлын дарга нь хурлаа өдөртөж чадахгүй байна уу? Та яаж харж байна вэ? Хүмүүс нөгөө энэ өнөөгийн Монголын нөхцөл байдал ингээд гажигдчихлаа. Одоо амьдрал хэцүү болчихлаа гэх ингээд янз бүрийн өнцгөөс тайлбарлая. За өөрөө чи хэлж байгаагаар жишээлх юм бол улс төрийн намуудаас гэхээр жишээлбэл улс төрийн намын санхүүжилтээс ч гэдэг юм уу те эсвэл хүмүүсийн нөгөө улс төрийн боловсрлоос энэ төр гэдэг олон зүйлүүдээс тайлбарлах гэж хичээгээд байдаг байхгүй. Гэхдээ би хувьдаа бодохдоо бол одоо өнөөдөр ч гэсэн бидний ярианыгоос сэдвүүл авах л да үндсэн хуулийн дээр л тулгуурлаж л энэ бүх асуудал үүссэн гэдэг дээр бол би зөвхөн баттай ихтгэл үнэмшилтэй байдیں۔ Яг нь ерөнхийдөө 92 оны үндсэн хуулийг бол одоо нэг хэсэг энэ их сайхан хуулиа гэж заадаг байсан тийм л багшаалаа. Гэхдээ одоо сүүлийн үед бол ингээд нэг янз бүрийн нөхцөл байдал, улс төрийн нөхцөл байдал, бусад улс орнуудын төрийн тогтолцоо энэ бүгдээ ингээд харьцуулаад аваад үзэхээр бол 92 оны үндсэн хууль бол маш их тийм одоо бодлогогүй гин те нөгөө хүмүүсийн нөгөө сайхан сэтгэл дээр бий болчихсон юм үндсэн хууль. Тэгтэл нь бол тэр олон зуун жил хөгжөөд ирсэн капитализм дэлхийд даяар яаж жоохон бий болов те бид нар тэрүүн дээр хэрцрийг их өрсөлдөх чадвартай байсан бэ энэ гэдэг
тэр бүх зүйлтэй харьцуулаад үзэх юм бол гомь шийдсэн юм үндсэн хууль байгаа. Тэгэхээр бидний алдаа юу вэ гэхээр шүү дээ. Нөгөө алсыг харж чадаагүй, өрсөлдөх, бид нартэй зэрэгцэн оршиж байгаа тэр хорвоо ертөнцийг л ингэж үнэлж зэгнэж чадаагүйдээ л хамаг хүчит байгаа. Зүгээр яавал илүү их тэр төрийг хүмүүсийн төлөө ингэж ажилуулж болох вэ гэдгийг нь бодож хийсэн ард түмний ийм бас л юм үндсэн хуулиуд дээ шүү дээ. Тэднэр нь манайхаас 100 жил өчнөө 10 жилийн өмнө батлагдсан хуулиуд ч гэсэн одоо 150 жил Америкийн нэгдсэн улс гэх юм бол 1700-аад оны үед манайх гэх юм бол Австрали гэх юм бол 100 жилийн өмнө тэргээл ингээд 100 жил 150 жилийн өмнө илүү бодож алсыг харж бодож хийж чадсан. Гэтэл бид нар соёлтой нийгэмд амьдарч байсан ийм хүмүүс мөртлөө одоо 1990 он гэдэг чинь тэрүүнтэй харьцуулахад бол их л богино хугацаа байна шүү дээ, тийм ээ. Их наашилсан хугацаа. Тэгэхэд бид нар тэрийг олж харж чадаагүй. Энэ бол шүү дээ. Тухайн цаг үеийн нөхцөл байдлаас бас их шалтгаална. Одоо би ингэж боддог байхгүй юу? За манай монголчуудыг ухаантай 90 онд одоо нэг ч хүний хамраас ус гаргалгүйгээр л одоо ингээл хувьсгалаа хийсэн шүү дээ. Ийм сайхан ард түмэн шүү дээ гэж ингэж магтаж ярьдаг. Гэхдээ энэ нь өөрөө гээд өмнөх улс төрийн элитүүд бол зөвхөн буугаад өгчихсэн байгаа байхгүй тий. Зөвхөн ингэ өөрсдөө хариуцлагаас болтоод ингээ буугаад өгчихсэн. Би энийг бол их муу зүйл гэж хэлэх гээд байгаа. Яагаад гэхээр тэд нар хинээс хинд одоо энэ ард түмний хувьсыг шилжүүлж өгч гэнэ үү тий. Тэрийг ямар шүүхэн эзэнтэй болгож өгч гэнэ вэ гэдэг дээр бол хариуцлагагүй хандсан байна. Тэгсний үр дүн одоо тухайн үед нэг хүний хамраас ус гараагүй ч гэсэн хэдэн зуун жилээрээ одоо амь насаа хайрлахгүй цусаа орсгаад ингээд энэ тусгаар тогтмол эх орныг хамгаалаад ирсэн тэр бүх баатарлаг ард түмний гэж одоо хийж бүтээсэн тий эх орныхоо төлөө гэсэн тэр амь нас бол үнгүйд төрөөд одоо бид нар ер нь энэ нэг сая 500 хавтгай дөрвөлжин газар нутагтэр эзэн байж чадчихна үгүй юу гэдэг дээр ийм хэмжээнд хүрсэн болоод үнээр эмгэнэлтэй л юм л да. Тэгэхээр бид нар бол одоо маш хүнд байдалд байгаа нь үнэн. Тэгвэл бид нар гарцгүй гэж үзэж болохгүй ямар гарц байх вэ гэдэг дээр одоо зөвхөн эрүүл саруул ухаанаар тэр 90 оны шиг юм гомоо хандахгүй бид нар айл улс төрийн хөшнүүд айл улс төрийн зүтгэлтнүүд бол бүгдээр одоо эрдэмтэн судлаачид жирийн иргэж гэсэн бүгдээр энд бол сэтгэл зүрхээ зориулж бид нар гарцаа олж хайх ёстой л гэж бодож байна. Таны за яг мэдээж улс төрийн нөхцөл байдал гэдэг нэг гэж хэлхээсээ илүүтэйгээр бид нар сая зүй сайхан доктор ч гэсэн хэлж байгаа шиг байна л да. Яг харахгүй үндсэн хуулийн институт гэдэг энэ талаас нь бас харж ярих зүйл байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол одоо бидний хувьд бол зөвхөн Монгол ардын тухайлбал Монгол ардын намын зөрчил эсвэл аль нэг фракцийн хоорондын зөрчил гэдэг энэ асуудлыг төрийн одоо эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа институт болох энэ талаас нь бас ингээ хараад тайлбарлах юм бол арай нэг өөр үнцэг харагдаад байгаа юм л да. Өөрөөр хэлэх юм бол дахиад хөлчтийн хувьд бол хамгийн түрүүн одоо нэг зүйлийг бат итгэлтэйгээр ярихыг одоо би ярьдаг гэж ойлгодог. Тэр нь зарим талаараа нэг эмч нартай төстэй байхгүй. Өөрөөр хэлбэл эмч тухайн өвчнийхөө уг уршигыг онохын тулд хамгийн түрүү оншоо тавьдаг шүү дээ тийм. Оншоо тавих гэдэг энэ асуудал. Тэгээ эргээд ингээ харахаар зарим нэг талаараа нөгөө ихэнх одоо нийгмийн уур амьсгалч тэр хүссэн үсээгүй ер нь одоогийн үндсэн хууль чинь болохгүй шүү дээ. Үндсэн хууль болохгүй тэр тухайн үед сая хэлж байгаа шиг те алсыг хараагүй байдлаар үндсэн хуулийг хийж гисэн учраас одоогийн юм нөхцөл байдлууд гарч ийна гэдэг чинь ийм тайлбар бас байгаа. Гэхдээ бас нэг асуудлыг бид нар мартаж болохгүй. Сая дурдж байгаа шиг байна. Америкийн нэгдсэн улсын үндсэн хууль тийм ээ. Америкийн нэгдсэн улс 300 орчим жилийн хугацаанд дэлхийд дээрх анхны бичмэл үндсэн хууль болоод одоо ч гэсэн хүчин төгөлдөр мөрдөдөд явж байна. Гэхдээ тухайн тохиолдолд тэр хуулийг хэрэгжүүлэх гэдэг нэг юм асуудал гарч ирдэг л дээ. Өөрөөр хэлбэл бид нар цаасан дээр хууль гэдэг ингээд бид нийтээрээ дагаж мөрднө гэдэг нэг юм биччихгээд тэрнийг зүгээр битнээр эн чинь бичсэн цаас байхгүй юу да гэж нэг харах юм бол ялгаагүй л тэр бичгтэр цаас. Гэхдээ тэр цаасаар юу зохицуулсан юм бэ? Тэр зохицуулсан тэр бичсэн зүйлийг ягштал бид нар мөрдөж биелүүлээ гэвэл энэ ч өөр хандлага болчихж байгаа байхгүй. Тэгэхээр маш тодорхой юм зүйл байгаа. Монгол улсын үндсэн хууль зааснаар бол тухайлбал улсын хурлын гишүүн гэдэг бол аль нэг тойргийн гишүүн биш шүү дээ. Монгол улсын үндсэн хууль зааснаар бол нийт иргэн улсын ашиг сонирхлыг илэрхийлэхээр ингэ заачихсан. Гэтэл тухайн асуудлыг шийдэх болоод ирэхээр нөгөө нийт иргэн улсын ашиг сонирхол гэдэг энэ зүйлийг хоёрдугаар тавьж байгаа. Магадгүй хувийн ашиг сонирхлын үүднээс эсвэл бүлгийн ашиг сонирхлын үүднээс асуудлаа шийдээд эхлүүл яах вэ гэдэг энэ зүйл байна. Тэр үндсэн хуулиас бид нар одоо буруугаа хайх уу? Эсвэл түүнийг хэрэгжүүлж байгаа, тэрний дагуу амилж байгаа тэр механизмуудаасаа бид нар буруугаа хайх уу гэдэг юм
дахиад хоёр дахь сонголтын асуудал гарч ирж байгаа юм л да. Тэгээ би юугаар юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр мэдээж хууль гэдэг бол төгс хууль гэж хэлхий дээр хааж байх. Тэрнийг төгс болгодог зүйл нь юу вэ гэхээр магадгүй тэн дээр биччихсэн зүйлүүдийг тухайн би ганцхан жишээ хэлье. Энэ жоохон хол сонсогдож магадгүй. Америкийн нэгдсэн улсын хувьд одоогийн үндсэн хуулийн дээр боолчиж болох талаар заалт одоо ч гэсэн байж байгаа байхгүй. Гэхдээ хүнийг боолчлно гэдэг нь орчин үеийн нийгмийн хувьд бол хизээч байж болохгүй зүйл гэдгийг шүүхэнч төр хэрэгжүүлэгч төр бусад хэм хэмжээнүүд нь өөрөө нийгэм нь өөрөө хүлээн зөвшөөрөөд явчих жишээтэй. Тэгээ эндээс бид нар юу гэж харж болох вэ гэхээр ерөөсөө л эн чинь хууль хэрэгжүүлэх л асуудал байгаа. Хуулийг бид нар яаж ойлгох вэ гэдэг асуудал байгаа. Бид нар үндсэн хууль төгс төгөлдөр үндсэн хууль хайгаад явах юм бол лавл энэ хүн төрлөختний магадгүй манай гаригийн нас бол өрөхгүй байх л та. Тэгжил яар. Ер нь яг хөө тэгээ сүүлийн үед болж бүтэхгүй байгаа бүх зүйлийг л үндсэн хуультай холбоод байна. Гэхдээ үүнээс урьдчилж бас энэ гишүүдийн төр төмнөө төлөөлөө сууж байгаа хүмүүсийн ёс зүйн асуудал нэгдүгээр тавигдах хэрэгтэй юм болов уу гэж бодож байна. Зөв. Тэгээ гишүүдийн ёс зүй бол одоо юу гэдэг үлгэр жишээ гэдэг юм уу да тийм. Одоо нийт иргэдийн төлөөлж байгаа гэдэг үгнээс улсынхаа эрх ашигыг төлөөлж байгаа гэдэг үгнээс үнэхээр за мөн одоо энэ төр төсөө хүндэтгэх олон түмнийхээ хүндэтгэлийг сонгогчдийнхаа хүндэтгэлийг даахын тулд яг харахгүй асар өндөр ёс суртахуунтай байх хэрэгтэй. Гэхдээ хараад байхад ёс суртахуунгүй өгөөд одоо хууль хэрэгждэггүй энэ нийгэмд өөрийн ирэхгүй мэдлгүйгээр тийм одоо хууль зөрчих юм уу? Ялангуяа одоо ёс суртахууны хэм хэмжээгээ зөрчих асуудал бол хавшмал маягтай болчихдөг юм. Жишээ нь саяны тэр жижиг дунд үйлдвэрийн одоо зээлүүд дээр харахад бол ер нь үеийн засгийн газар тийм л байсан байхгүй. Ерөнхийдөө л хэн нэгэндээ хэлэн тэр тэрний ийм холбоотой гэдэг өгөгдөө авагддаг нэг юм байна шүү дээ. Тэр юм чинь сая сэтэрч гарч ирж байгаа. Гэтэл энэний ёс суртахуун одоо хоёр хуваагдчихлаа шүү дээ жишээ их үү. Энэ хэсгийнх нь ёс суртахууны одоо доголдол нөгөө хэсгээсээ ер нь их үү багуу юу гэдэг хүртэл бүр нийгэмд тэгээс ерөөсөө ёс суртахуун зөрчил зөрчөөгүй тухай асуудал байхгүй. Бүгд баабаа болсон. Харин хэн нь илүү их баабаа вэ гэдэг тухай ийм одоо өөр нь ширүү маргаан одоо ялангуяа сошиал ертөнцийн тэгээд олон нийтийн дунд өрнөжтэй ш. Тэгэхээр уулаар нь иддэг, уул иддэг хүмүүсийн тухай яригдчих. Улсаар нь иддэг улсуудын тухай тийм үйлдвэрүүд залгичдаг энэ улсуудын тухай ярьж. Тийм болохоор энэ саяны тэр хуваагдал дунд чинь яхаарахгүй жишээ нь одоо хөрөсөх ерөнхий сайдын олон түмний дунд яг хууль зүйн талаас нь харах юм бол жишээ нь ялангуяа шүүхтэр бол их сонин магадгүй эсрэгч юм уу шийдэж болохоор зүйл ард түмний одоо санал ерөнхий одоо сэтгэлдлээс харах юм бол хөрөсөхийг дэмжих одоо ерөнхий сайдыг үлдээх засгийн газрыг үлдээх тал руу явчлаа шүү дээ. Яагаад тэгэхээр тэр цаана түрүүний ярьсан одоо зүй сайхан доктор яриад байгаа тэр олон 10 жил монголчуудын бүтээж бий болгосон улс орны чинь нэг одоо 90-ад он хүртэл цогцлоосон тэр социализмын их бүтээн байгуулалт биш үү? Энэ олон үйлдвэр аж ахуйн төмөр зам бүх юм энийг чинь хуваахын хуваагаад авчихсан. Тэгээд сүүлийн үед ялангуяа сүүлийн нэг энэ 8 жилийн дотор болж ирсэн явцыг харахаар системтэйгээр Монголын өнгөтэй өвдөө бүх баялагийг хувьдаа одоо би яг бүлэглэгээ тэнд одоо барин 50 одоо тэр тэргээ хэлчих юм аа. Гэхдээ ямар нэг байдлаар цанхуугийн асар одоо гадна дотны дэмжлэгтэй тэгээ зохион байгуулалттайгаар өвсөн хөвөлдөж ингэж авч хувьдаа зовсож байгаа байдал харагдаад. Тэр чинь Монгол улсыг хагас 100 жил тэжээгээд явсан энэ бүх баялагуудын зүгээр нэг өрх айлын одоо өмчөрөг болоод тэр гэрүүлийн сайн сайханд үйлчлдэг болчихвол энэ шударгаар үнэ. Тэгээд тэнд бол одоо бараг ёс суртахуун гэж ярих хүртэл өөрөө дэндүү их зөөлөн сайхан юм өгөж хуурал да. Энэ бол зүгээр бүр увайгүй ичгүүр сонжуургүй хулгайн одоо асуудал ирж байгаа. Хулгай нь бол байгаа хэллээ шүү дээ. Бид нар уул уурхайн баялагуудыг уулаар нь хулгайлцдаг. Бүр олон зуун мянган ажилчинтай үйлдвэрүүдийг үйлдвэртэй нь ажиллах хүчинтэй тэр менежменттэй тойрсон орд газруудтай нь хувьслаад авчихдаг. Тэгээд тэрийг мундаг гоё гэрээ хийгээд одоо хөрөнгө оруулна гэж ярьсан мөртлөө цаагуур нь өөр гараараа төрийн мөнгөөр авчдаг. Бүгдийн төрөөс нөгөө нэг одоо Чингис бонд, Самурай бонд янз бүрийн юм чинь ингээд өнгийн өөрчлөөд банкаараа нэг дамжуулсан болоод одоо ингээ авчдаг. Ийм замбраагүй юм байгаа учраас энэ дэр чинь
ард түмэн үнэхээр игдүүцээд байна. Тэгэхээр энийг гол нь бид нар яг одоо ингээд нэг ийм тимгээ ярих. Энэ бол илүү одоо хуулийн хууль хяналтын байгууллагууд яс шийдэх асуудал. Бид ер нь тэгээд яах юм бэ? Энэ чиглэлээр ингээ байгаад ах юм. Энийг яах юм гэхээр одоо энэ улсуудын оронд хэн нэгнийг гаргаж тавьчаад байдал сайжрахгүй гэдэг дээр хуульчд гэдэг юм уу ерөнхий нийгэм нэг тийм байр суурь. Тийм учраас ерөнхийдөө их цэвэрлэгээ хэрэгтэй. Яагаад их цэвэрлэгээ хэрэгтэй гэхээр өнөөдрийн одоо энэ намууд тэр одоо 90-ад оны эхэнд байгуулагдсан намууд за тэр үед байгуулагдсан одоо магадгүй одоо өнөөдрийн их бийжсэн фракцуудын чинь суурь нь өөрөө дэндүү олон жил болоод бүр одоо ахан дүү гээ төрөл садан тэгээ өмч хөрөнгийн одоо бүр ингэ салгаж болохгүй харилцсан хамааралтай болчихсон учраас эндээс бол одоо их сайхан тийм цэвэр эрс өөрчлөлтийг хүлээх арга байна. Тийм учраас нийгэм нэг тийм их цэвэрлэгээ хийгээд энэ их цэвэрлэгээ нь бас одоо энэ төрөө тогтвортой байхад чиглэсэн үндсэн хуулийн хэд хэдэн одоо гүн гүнзгий өөрчлөлтөөр хамтдаа хийгдэх ёстой. Ингэж хийх юм бол бид бас өөрчлөлт шинжилт ирээдүйн одоо хөгжлийн талаар бодож болох юм аа гэж үзээд байна. Зүгээр би нөгөө их цэвэрлэгээ гэдэг энэ үг сонсоод нэг юм бодож байна л доо. Ер нь нөгөө хэлэхэд их цэвэрлэгээ хийя эсвэл хийх ёстой гэдэг юм зүйл яриул энэ өөрөө нэг л зүйл тийм үр дүн болж хувирдаг л та. Өөрөөр хэлбэл манай Монгол улсын одоо бид бүхний сайн муу гэж нэрлэж байгаа энэ үндсэн хууль маань нэг зарчим бичсэн шүү дээ тийм. Тэр нь тайван замаар сонгуулийн дагуу төрийн эрх мэдэл дараачийн одоо хэсэгтээ шилжиж явах ёстой л гэдэг юм зүйл. За хэрэг их цэвэрлэгээ хийн тэр нь үнэхээр болохгүй байна гэдээ ингээ харах юм бол биднэрт нөгөө эсрэгийн нэг зам үлдэж байгаа юм бол та тэр нь хувьсгал их зам. Өөрөөр хэлэх юм бол өөр боломж байхгүй байхгүй. Яагаад гэвэл сонгуулийн дагуу та сонгогдоо гэдэг юм зүйл. Мэдээж асуудал бол байна уу байна. Ямар асуудал байна вэ? Би зүгээр ганцхан энгийн жишээ хэлэх гээд байгаа юм л да. Өнгөрсөн парламентын сонгуулиудыг та бүхэн ингээ бодоод үзээрэй. Бид бүхний одоо Монгол улсын одоо түүхийг бид нар одоо 2000 гаруй жилийн хугацаанд ингээ ярьж штэ тийм төлөвчсний түүх гэдэг энэ асуудал. За Монгол улс үндсэн хуульд ёс гэдэг энэ зүйл нэвтэрсэн түүхээс ингээд аваад үзэх юм бол сайн л бол энэ 100 жил хүрээгүй асуудал байхгүй. Дэлхий бас яг адилхан. Дэлхий бас энэ чи яг ийм л зовлонг туулж байгаа. Дэлхийн өнцөг булан бууранд ийм зүйл үүсэж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол нөгөө хүний нийгэмтэй харьцуулахад за бүр хүний тэр үүсэлтэй харьцуулахад бол бүр их хол зайн байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол нийгмүүд янз бүрийн хөлбөрөөр шилжээл тэр нь үндсэн хуулиар нийгмийнхаа асуудлыг одоо юу гэдгийг ард иргэд хоорондоо төртөө байгууллагад байгаа гэрээ биш шүү дээ тийм. Бид нар хоорондоо ярьж байгаа л ийм цэцгэлэн хэлбэртэй бай, ийм төртөө бай. Бид нар ер нь ийм одоо улс төрийн дэглэмтэй бай гэдгээ бид нар сонгож байгаа хэрэг байхгүй. Тэгээ ингээд сонгож байгуулад байгаа тэр одоо бүтцээ үнэхээр болохгүй байна гэж үзэж байгаа сонголт бол маш тодорхой тэр нь хувьсгал. Өөрөөр хэлбэл үндсэн хуулийн бус арга замаар тэрнийг одоо авах асуудал байгаа юм л да. Би тодруулж хэлчихсэн санаа маань юу юм бэ гэхээр үнэхээр энэ дээр тохиргоонууд байна уу байна. Хамгийн энгийн зүйл байгаа юм л да. Бид нар аливаа зүйлийг бол хийж хэрэгжүүлэхэд эхлээд дүрмээ тохирдог шүү дээ тийм. Өөрөөр хэлбэл аливаа спорт бол тэр дүрмийн дагуу барилдах тэмцээлт хийх хэрэгтэй болдог. Дүрмээс гадуур юм хийгээд эхлэх юм бол тэнд шийтгэл нь маш тодорхой байгаа байхгүй. Жишээ нь хөлөө өмгөхт дөрвийн бус алдаа гаргах юм бол шар карт өгнө, болохгүй улаан карт өгөөд талбайгаас чөлөөлчихдөг. Ягаад гэвэл дүрм зөрчижсэн биш үү гэж тийм. Гэтэл бид нар энэ өнгөрсөн 100 жилийн магадгүй бүр сайн ярих юм бол 92 оноос хойш 50 замаар ингэ шилждэг юм соёлд суралцах энэ үйл явцад энэ тоглоомын дүрм буюу нөгөө стрийн сонгуул явуулах дүрм маань юу байсан бэ эргээд бас нэг харах хэрэгтэй юм шиг байна. Тухайлбал маш энгийн нэг тоо байгаа юм л да. Энэ бол зөвхөн Монгол улсад бас биш юм шиг байгаа. Судалгаануудыг ингээ хараад байхад нөгөө сонгуулийн тогтолцоо маань ямар юм бэ буюу бидний тоглох дүрм ямар вэ гэдгээс хамаарат хэн тэнд сонгогдох вэ гэдэг юм. Сонголтгүй сонгуул ингээ болчдөг юм байна. За өнгөрсөн хамгийн сүүлийн парламентын сонгуулийг та санаж байгаа өмнөхөө олонх бол бүрдсэн. Сүүлийн 12 жил бүрдэж чадахгүйсэн өмнөхөө олонх бүрдсэн шүү дээ тийм. Шалтгаан нь бас л нөгөө саяны дүрмтэй холбоотой. Өөрөөр хэлбэл жижигсэн мажоритар тойргоор сонгуул явуулахаар хүссэн үсээгүй олонх гардаг юм. Дэлхийн нийтийн чиг хандлага. Яг энтэй адилхан сонгуулийн тогтолцоогоор хизээ явуулсан байх. Тэгэхээр 2000 оны сонгуул. Тэнд яаж илаа бас л 72 гишүүн гэдэг. Үнэлгээ олонх гарч байгаа тийм. Бусад тохиолдлуудад бол эдгээр зарим нь мажоритар байсан боловч нөгөө тойргийг арай томсгосон хэлбэрээр тухайлбал одоо Баянгол дүүрэгч гэдэг юм уу тийм 4 мандаттай ч тийм. Гэтэл тойрог болгон нэг мандаттай болоод эхлээд жижигшгсэн болоод ирэхэд
нөгөөх маань нөгөө нийт иргэн улсын ашиг сонирхлын талаар гэхээсээ илүү тойргийн гишүүн, тойргийн асуудал гэтэл бодит байдал дээр нөгөө ихэд төвлөрөл нь магадгүй орон нутаг өөрөө бидэага шийдэх ёстой эрхийг өгөх байтал бид нар нөгөө гишүүнээс л бүх юм хардаг тийм. Бүх асуудлуудыг энэгээр шийдчихвэл болно гэдэг. За магадгүй одоо сүүлдээ 76 гэдэг тоо хүмүүс ярихаар хүмүүсийн хувьд бол бараг уур нүрдэг ингээ болж байгаа жишээ тийм. Одоо яг нийгмийн хамтлаг тийм болчлоо. Тэгэхээр эргээд дахиад би эндээс одоо дүгнэлт маань юу юм бэ гэхээр мэдээж тоглоомын дүрм маань өөрөө их чухлаа. Үндсэн хууль үнэхээр тэгвэл тэр тоглоомын дүрмийг тохируулж чадахгүй байгаа мó юу гэж бид нар ярихгүй бол бүх асуудлыгаа тэрлөө аваачаал одоо сайн араагүй ч гэдэг юм уу ийм байдлаар эсвэл ерөөсөө болохгүй юм чи энэ байхгүй юу гэдээ ингээ хэлчихээр нөгөө буруутныг заавал нэг газараа сайх ёстой шүү дээ тийм. Тэгээ үндсэн хууль гэдэг чинь өөрөө хүмүүс өөрсдөө хүсэж бий болгодог зүйл болохоос биш хин нэгэн авчраа тогтоочдөг зүйл тогтоос биш. Хин нэгэн авчраа тогтоож явах юм бол магадгүй тэр өөрсдөө тогтоос үндсүүл биш байхгүй юу? Тэр нөгөө өөрчлөлт одоо ингээд дэлхийд даяар тогтолцооны их сонгодог хэлбэрийг ингээ хайгаад байна шүү дээ. Ялангуяа одоо судлаачид ер нь бүх дэлхийн үндсэн хуулийг судалчихсан байна. Тэгэхээр тэнд төгс төгөлдөр гэж юм байхгүй гэдгийг мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр яг үндэстэн ялангуяа одоо манайх шиг юм зөөхөн хүн амтай тий. За энэ ахуй амьдралын хэвшил, геополитикийн байршил энэ бүх юмаа харахад бол зөвхөн манай тохирхол юм байна вөхөөс биш яг хуулаад энэ тавьчих юм ерөөсөө байхгүй. Тэгэхээр яг энэ дээр нь энэ цөөхөн дээр нь манай энэ үндсэн хуулийг завхруулж байгаа нэг хэлбэр нь би үндсэн хуулиас гадна тэр улс төрийн нам гэдэг чинь таны тэр хэлдэг сонголтгүй сонголтыг хэн авчираад байна гэхэд манай хоёр нам байхгүй. Үндэсний хэмжээнд 200 мянган хүнтэйгээ 3 хүн хөтлж авчираа сонгуул өгөөл Монголын сонгуул дуусаа. Тэгэхээр энэ юу ярьж ийм ихээр тэгвэл шин сонголтын боломж нь хэзээ ч гарахгүй юм байна гэдэг. Яг үнэ тийм. Тэгвэл яах ёстой вэ? Шинэ үндсэн хууль батлагдчихэж улс төрийн намууд цоо шинээр бүрдэхгүй бол энэ намууд чи анханасаа бүрдэхтэй биш үзэл баримтлалаар суулдаг. Найз нөхөд тэгээд ер нь зарим нь бол хувьсгалт намаас өөр нэр байхгүй. Ер нь өөр дэлхийд ер нь ямар нэр байдгийг бол гэж байгаа төртөл байгуулсан намууд байж. Тэгэхээр ийм байгаа байхгүй. Яг зөв хамт ярилцж байгаа хүмүүсийн яриаг нь сонсоод байхаар ингээд хүлийн зөвшөөрч болох ч юм байна, болохгүй ч юм байна л да. Би хувьдаа бол дор хаяжл одоо энэ яриан дундаас ингээд дөрвөн зүйлийг бол би ерөөсөө хүлийн зөвшөөрч чадмааргүй зүйлүүдийг ярьж байгаа байхгүй тийм. Жишээлх юм бол хэрэгжүүлэх механизмаас болж тэрнээс ч манай үндсэн хууль сайн гэх юм бол би энэ ерөөсөө санал нийлэхгүй байгаа. Ялангуяа хуульчид аявуух гэдэг. Манай үндсэн хууль сайн. Одоо тэгээд нөгөө энэ бусад хүмүүс нь тэрийг хэрэгжүүлэхгүй байгаад л хамаг учир байгаа штэ гэдэг байгаа байхгүй. Тэгтэл нь болоо штэ. Одоо нөгөө энэ үндсэн хуулийн эрх зүйн тухай асуудлыг ярихаар төрийн байгууламж гэдэгтэй л ингээд тэр ойлголт руу ингээд шилжиж ороод байна л гэж яриад байгаа байхгүй тий. Өөрөөр хэлбэл улс төрийн байгууламж гэдэг асуудал өөрөө үндсэн хуулийн эрх зүйгээр л зохицуулагдаад байна шүү дээ тий. Тэгтэл тэр нөгөө бидний батлаад гаргачихсан тэр үндсэн хууль чинь улс төрийн байгууламжийн хувьд ерөөсөө тийм тохиромжгүй зүйлийг бий болгочоод байгаа байхгүй. Тэгэхээр хин эрх мэдэлд одоо 92 оны үед л илүү их шударгаар л өрсөлдөд гараад ирсэн байж байгаа шүү дээ. Тэгээд тэд нар бол эхэндээ нэг социализмын үеийн тийм сайхан ёс суртахуунтай. Одоо тэр үед одоогийн хүмүүстэй харьцуулахад бол бас их ёс суртахуунлаг байсан шүү дээ хүмүүс бол тий. Одоо л ийм хэцүү юмнаас сонсохоор ямар сайхан ард юм ямар болчихудаа гэж үнэхээр зовох хэмжээнд байна. Тэгэхээр энэ нөгөө үндсэн хуулийн дээр хэрвээ ямар нэгэн эрх мэдлийг ашигласан хүн яаж байгаа хариуцлага хүлээх ёстой юм бэ гэдэг тэр механизмыг нь суулгахгүй ингээд зай орхиод гаргачихсан учраас дараагийн хуулиудыг эрх мэдэлд байж байгаа, хууль тогтоож байгаа, гүйцэтгэх засаглал дээр байж байгаа, хууль санаачилж байгаа тэр этгээдүүд бол өөрсдөө ашигтай байдлаар хууль бий болгох тэр механизм чинь ингээд бий болчихж байгаа юм. Тийм учраас дараа одоо өршөөлийн хууль, одоо зөрчлийн хууль тийм үү? Тэр бүгдийг хараад байхаар ард түмэнд ашигтай биш, эрх мэдэлд байж байгаа хүмүүс л улам ашигтай болоод л яваад байгаа. Тэр байтугай жирийн хуульч биш, үндсэн хуулинд оруулах гээд байгаа өөрчлөлтүүд дээ шүү дээ. Одоо ингээд нөгөө парламентад үндсэн хуулийг ингээл хилцүүлээ зөвшөлтцгээ зөвлөлт харчил энэ төр ард түмэнд ямар ч ашиггүй нөгөөдөл дандаа ашигтай хуулбар руу ингээд яваад байна шүү дээ. Тэгэхээр энэ бол яа шүү дээ хэрэгжүүлэх механизмда гол нь биш байгаа байхгүй тий. Угаасаа үндсэн хуулийн дээр тэр эрх мэдлийг хэн яаж жоохон ашиглаж болох вэ? Хэрвээ ашиглах юм бол тэрийг яаж жоохон хариуцлага хүлээх юм бэ гэдэг тэр зүйлийг байхгүй байгаа. Одоо жишээлх юм бол бид нар улсын хурлынхаа гишүүдийг буцаагаад татчих чаддаггүй тий бүр ямар ч гэмт хэрэгтэй байсан буцаад чадхааргүй. Энэ өөрөө энэ үндсэн хуулийн хамгийн сул тал мөн шүү дээ тийм үү?
За их цэвэрлэгээ гэж юм. Тэгэхээр их цэвэрлэгээ гэхэр чи бид нар шиг одоо бас л гэмтээ гэмгүй олон хүнийг л хамруулаад ингээл их цэвэрлэг хийсэн шүү дээ. Тэгээд одоо ингээд хэнийг цэвэрлэх вэ гэхэр чи бид нар бүр гарц байхгүй амар нийгмийн юм хүнд байдал руу түлхэх гэж байгаа байхгүй. Тэгэхээр би хувьдаа бол дээ шүү дээ. За яг нэгэнт ингээд нөгөө зөвшөлтсөлд хүрээч юм уу бид нар гарц хайх гэдэг үүднээсээ бид нар хайлтхийн. А гэхдээ их цэвэрлэгээ гэдгийг яаж явахыг хийх юм бэ? Эсвэл ерөөсөн нөгөө өөрсдөө ингээд эрх баригчид нь өөрсдөө ингэж авчаад байгаа тэр эрх мэдлийг ард түмэн рүү шилжүүлэх байдлаар тэгж харин энэ бид нар цор хоогоо нөхөж болохгүй юм. Жишээлх юм бол тогтолцоог буруу байна гэдэг ингээд бараг л хүн яриаггүй байхад л ярьж эхэллээ л дээ. Одоо ингээд бүгдээр ярьдаг болсон. Би хувьдаа бол маш их баяртай байгаа. За нийгэмд ямар ч гэсэн өөргөө гүйцэтгэгчлээ хүн бүхэн ярьдаг боллоо гэдэг. Тэр үед би ямар одоо 14 15 оны үед штэ. Тэр үед тогтолцоо болохгүй байна гэдэг асуудлыг ингэж анх гаргаж ирж байхдаа би юун дээр ач холбогдол өгчээсэн гэхээр ард нийтийн санал асуулга гэдэг юмыг ард түмнээс гаралтай болгоод бид нар ямар нэгэн хууль санаачлах болох юм бол ард түмэн өөрсдөө тодорхой тоонд хүрээд хууль санаачлах тэрийг ингээд батлах тэр боломжийг нь бий болгоод одоо Швейцарын арчлалыг одоо энэ болохгүй байгаа гажуудлыг зас арга зам болгож ингэж санал болгож ийсэн. Одоогийн энэ гарцгүй байдалд бол би одоо дахиад энэ байдал дээр эргэл хурж ирж байгаа. Эднэр өөрсдийнх одоо эднэр гэдэг нь би бол нөгөө ирэх барьж байгаа хууль тогтоож байгаа хүмүүсийг яриад байна л да. Эднэр өөрсдөө ашиггүй өөрсдийг нөгөө их цэвэрлэгэнд хамрагчаар тийм хуулийг эднэр хэзээ санаачлахгүй. Харин зүгээр яг нийгмийн зөвшөлтсөлд хүрэн штэ бид нар бас хүнлэг нийгэмд амьдарч штэ тий. Тийм учраас бид нар одоо нийгэм бид нар өөрсдөө хяналтын механизмыг бий болгож чадаагүй хүн угаасаа муу чанартай тийм үү. Тэр муу чанараа ингээд ашиглах тэр боломжийг нээж өгчөөд одоо бид нар тэрийг нь алан шүү хятан шүү гэх юм бол боломжгүй. Тийм учраас бид нар бол энэ хүнд байдлаас яаж шуухан гарч болох вэ? Тэрийг ард түмэнд эрх мэдлийг шилжүүлэх замаар хийж болохгүй юу гэдэг ийм зүйл яаж байгаа. Сонгуул гэдэг чинь тийм үү. Сонгуул чинь мажоритар байх юм бол ийм болчлоо штэ гэж яриад байна. Мажоритар профессионал хувилбарыг оруулаад ирсэн үе байгаа шүү дээ. 2012 онд оруулаад ирсэн. Тэгэнгүүтээ дахиад нөгөө эрх мэдэл дээр байж байгаа хүмүүс яаж юм? Ийм байх юм бол бид нар ташиггүй. Ийм болчих юм бол бид нар ташигтай гэл. Тэгэл одоо нөгөө сонгуулиас 2016 оны сонгуулиас өмнө 6 сарын өмнө сонгуулийнхаа хууль 6 сарын өмнө шүү дээ баг тий. 6 сарын өмнө сольж болохгүй гэж ахтал дахиад ингээл өөрчлөл ингээл явчихлаа байгаа. Тэгэхээр энэ сонгуулийн мажоритар авах пропорционал авах гэдэг бол асуудлын гол биш байгаа байхгүй. Тэд нар хизээч гэсэн өөрсдөө ашигтай хуулбарыг хуульчлал гаргаад тэгэл хууль ёсны болгоод явж болно. Тийм учраас бид нар бол ерөөсөн засах юм бол юу юм? Тэр онгорхоо орхичихсан нэг юм байна да. Тийм үү хяналтын механизм гэж юм байна шүү дээ. Тэрийг бий болгох арга механизм болвол ард түмний санал асуулга гэдэг юмыг оруулаад ирвэл нөхчиж болохгүй юу гэдэг ийм зүйлийг бас санал болгож хэлгээд байна л да. Ойлголтын бас зөрүү байна уу гэж би харж байна л да. Яагаад гэвэл бид нэг юмыг аягүй сайн бодох хэрэгтэй. Яг хуульчид үндсэн хуульд хайртай да ч юм уу хуульч усныхаа хувьд заавал үндсэн хууль хамгаалах ёстой гэсэн зүйл ерөөс огтоос байхгүй. Дэлхийд дахин үндсэн хууль гэдэг энэ зүйл бол ерөөсөө заавал ингээл Америк шиг байх ёстой гэж тийм бол ярьж болохгүй шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол тэр нийгмийн үндсүүлүүд өөрөө өөрчлөгдөх хэрээр тэр дагаад өөрчлөгдөж идэг процесс. Би түрүү хэлсэн тэр бол бидний өөрсдийн сонголт байхгүй. Хоёрдугаарт ер нь үндсэн хуулиудын чиг хандлага дэлхийд дахинд яаж явсан юм бэ гэдэг энэ өөрөө бас харуулж байна. Дэлхийн анхны үндсэн хуулиудын зорж исэн зорилго өөрөө юунд чиглэж исэн юм? Энийг үндсэн хуулийн эхний давлгаа гэж нэрлэдэг. Тэр давлгаа юунд чиглэж исэн юм бэ гэхээр ерөөсөө л засгийн одоо эрх мэдэлтэй холбоотой, төрийн эрх мэдэл хуваарлахтай холбоотой буюу төрийн байгууламж хэсгийг л үндсэн хуулиар тогтоодог гэдэг ийм хандлага байсан. Энэ бол дэлхийд дахины анхны ийм хандлага л да. За ингээд 1945 онд дэлхийд дахинд одоо дэлхийн 2 дугаар дайн гэдэг юм дайн те болж бус. За энэ дэлхийн 2 дугаар дайны дараагаар үндсэн хуулийн 2 дахь давлгаа гарсан гэж ингээд судлаачид хүлээн зөвшөөрдөг. Тэр хандлага давлгаа нь юу юм бэ гэхээр нөгөө иргэний үндсэн эрхийг хамгаална гэдэг ийм зүйлүүдийг үндсэн хуулинд бичиж эхэлсэн байхгүй. Өөрөөр хэлэх юм бол үндсэн хууль яах гэж байгаад байгаа юм бэ? Тэр зорилго чи юу юм бэ гингүүд ерөөсөө л иргэний үндсэн эрхийг хамгаалж одоо амьдрах тэр болцоог хангахын тулд үндсэн хууль бичигдэж байгаа маа. Өөрөөр хэлэх юм бол анхны давлгаанаас илүү нөгөөх нь тодорч эхэлж байгаа юм л да. Тэгээ энэ хоёр хоорондоо яаж холбогдож байна вэ гэхээр иргэний үндсэн эрхийг хамгаалахын тулд төрийн эрх мэдлийг тогтоодог, төрийн дур зоргийг хязгаарлаж байгаа гэдэг ийм холбоотой байна. Тэгээ ингээд 3 дахь давлгаа, 4 дахь давлгаа гэдэг энэ давлгаанууд бол одоо ч гэсэн ингээд үргэлжилж байгаа. Энэ цаашаа хэд ч болох боломжтой. Ингээд 3 дахь давлгаа маань өөрөө юу руу чиглэж байгаа нөхөр нөгөө нийгмийн эрхүүд. Жишээлбэл те одоо эдийн засгийн юм эрхүүд.
өмчтөө байх. Хэдийгээр өмч гэдэг энэ зүйл хамгийн анхдагч гэдгээр ингээд тавьж байсан ч гэсэн тэр нь илүү баталгаажиж орсон хэлбэрээрээ ингээд хөгжлөөрөө иргэний үндсэн эрхүүдийг л ингээд хөгжүүлэх байдлаар явж байна. Тэгээ дөрөвт үеийн эрхүүд бол юу руу чиглэж байгаа нөхөр нөгөө одоо ногоон дэлхий гэдэг юм чиг хандлага байна шүү дээ, тийм. Яг энэ лүү бас ингээд чиглээд байх жишээ. Тэгээ чиг хандлагын хувьд харах юм бол нэгтэл нь бол заавал нөгөө улс төрийн хэсэг буюу төрийн байгууламжтай холбоотой хэсэг, нөгөө тал нь эрх зүйн илүү холбогдлолтой буюу иргэний үндсэн эрхийг хамгаалах гэдэг агуулгаараа энэ хоёр зүйл ерөөсөө цаашид яг энэ хിവэрээ хадгалагдах юм. Өөрөөр хэлбэл үндсэн хууль гэж байх юм бол тийм. Тэгэд ингээд харахаар бид нар саяны яриад байгаа энэ зүйл дотор за иргэнд магадгүй те ард иргэд ч тийм үү энэ боломжийг олгоогүй эсвэл хяналт ингээд дутуу сул гэдэг ингээд харж ярьж болно л доо. Гэхдээ бас нэг юм сайтар бодох хэрэгцүүлэх шаардлага байна. Монгол улсын үндсэн хуулинд маш тодорхой үг нь заасан байгаа л да. Тэрний л би амхандаа хийж тодруулах гэдэг санаа нь юу юм бэ гэхээр алтан тушаалтан гэдэг юм уу төрийн тэр тодорхой институцийн нэг хэсэг болж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл тэр сонгогдсноор эсвэл томилогдсноор тэр иргэн биш болчих. Өөрөөр хэлбэл тэр институцийн нэг хэсэг байхгүй. Эд бүрнээр. Одоо хамгийн энгийн жишээ байгаа юм л да. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас авсан гэдэг шүд зээл авч бол. Би иргэн хүнийхээ хувь зээл авч болно штэ гэдэг нэг юм яриа хүртэл гарч ирсэн та анзаарсан. Гэтэл хариулт нь маш энгийн байхгүй. Энэ өөрөө хууль зүйн хариуцлагын асуудал. Уучлаарай. Та энэ тохиолдолд бол иргэн тэрийнхээ хувьд биш. Улсын хурлын гишүүнийхээ хувьд буюу энэ иргэнд байх ёстой зарим нэг эрхээсээ татгалзаа сонголтоо хийгээд тийш оччихсон. Одоо танд үйлчлэх эрх зүйн дэг журмууд, танд үйлчлэх ёс зүйн хариуцлагууд, танд үйлчлэх одоо эрх зүйн боломжууд чинь иргэнтэй харьцуулахгүй шүү гэдэг ийм зүйл гарч ирж байна. Тэр энэ зүйлүүдийг бид нар яг адилхан байх ёстой гэдэг байдлаар л хэрэгжүүлээд эхлүүл. Энэ бол одоо үнэхээр асуудал. Манай үндсэн хуулийн зорьсон зорилт огтос биш байхгүй. Ер нь одоо энэ үүсэж байгаа асуудлыг шийдэх юм бол хуулийн өөрчлөлт гэдэг санаанууд гарч ирнэ. Гэхдээ эхлээд улс төрийн намуудын тухай хуулиндаа өөрчлөлт оруулаад улс төрийн намуудаа төлөвшүүлж хэрэгтэй муу аль эсвэл эхлээд үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулах асуудлыг хөндөх хэрэгтэй. Дараа нь ямар байх хэрэгтэй юм бэ? Тэгэхээр би ганцхан минут нэг юм хэлчихээ таныг юм хэлүүлээ гэж бодлоо. Би нэг улс төрийн нам гэдэг энэ зүйлийг бол яг ярих хэрэгтэй энэ зүйл байгаа. Улс төрийн нам гэдэг бол өөрөө одоо ихэнх улсын ялангуяа тэр нэг би сая хэллээ шүү дээ. Нэг 2000 дэлхийн 2 дугаар дайнаас хойш үндсэн хуулиудад улс төрийн намыг хянах ёстой гэдэг ийм хяналтын механизмууд маш хүчтэй орж ирсэн. Дэлхийн дахинд үндсэн хуулийн сая хэлж байгаа хяналтын асуудал гэдэг энэ зүйлийг чиг үүргийг хэн хэрэгжүүлдэг юм бэ гэхээр үндсэн хуулийн хяналтын байгууллага нь хэрэгжүүлдэг байхгүй. Өөрөөр хэлэх юм бол тэр гишүүнийг эргүүлэн татах гэдэг юм, огцруулах гэдэг юм, импичмент хийх гэдэг юм уу. Энийг ард түмэн шууд өөрөө хийгээд ард түмэн нэгэн сонголтоо хийгээд тэр механизмуудыг ажилуулах боломжийг олгочихсон байхгүй. Тэгээд түүнээс биш Монгол улс одоо чөлөөт мандатын юм системгүй байж ээж те шууд татна гэдэг ийм эрх олгоод эхлэхээр дахиад нөгөө араа шүтчи хоорондоо зөрчилдөд эхэлнэ. Хоёрдугаар улс төрийн нам бол магадгүй одоо нэг өдөр сонгуул болохын өмнө бол гудамжинд явж иж болно л доо. Гэхдээ сонгуулийн дараагаар олгох болчих юм бол төрийн бодлогыг хэрэгжүүлэх хэмжээнд хүрчдэг байхгүй. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны дараагаас гарсан үндсэн хуулиудын бас нэг гол бичдэг зүйл юу болж эхэлсэн бэ гэхээр улс төрийн нам одоогийн бидний сонгож байгуулна гэж үндсэн хуулиараа одоо тунхагласан тэр нийгмээ өөрөө сүйтгэх хэмжээний бодлоготой нам байж болохгүй шүү гэдэг юм зүйлийг бичдэг. Өөрөөр хэлбэл гарч ирэнгүүтэл фашист үзлийг хэрэгжүүлээд эсвэл айл үндсэн хуулиа одоо өөрчлөе энэ бол хог юм байна гэдэг ийм байдлаар хандаал нийгмийнхаа буцаж суурийг өөрчлөхгүй шүү гэдэг ийм хязгаарлалтуудыг тавьж өгдөг байхгүй. Үндсэн хууль. Тийм учраас улс төрийн нам гэдэг бол өөрөө бас зүгээр нэг одоо аль нэг төрийн бус байгууллага огтос биш. Үндсэн хуулийн ард түмэн хяналт гэдэг чинь худлаа шүү дээ багшаа. Үндсэн хуулийн хяналтын механизм ард түмэн дээр байгаа гэдэг чинь худлаа. Харин ч үндсэн хуулийг зөрчсөн байх юм бол яах юм бэ? Одоо үндсэн хуулийг зөрчих гэдэг бол одоо улсын хурал дээр парламент дээр засгийн газар дээр бид нар асуудал эсвэл сонгуулийн ерөнхий орон энэ гэдэг. Хэвээр дээр яг маш зүйлийг нэг тодорхой хэлчихмээр байгаа. Монгол улсын хувьд бол шүү дээ тий. Үндсэн хуулийн хяналтын механизм бол яах аргагүй сул хөгжсөн гэдэг дээр би 100% санал. Тэгэл юм яагаад вэ гэвэл анхны үндсэн хуулийн их цаазын төсөл гэдэг энэ төсөл дээр үндсэн хуулийн хяналтын механизмын талаар нэг ч үг өгүүлбэр байгаагүй байхгүй. Одоо харин бид нар эргээд цэцээ харах хэрэгтэй. Яг энэ хугацаанд бол үндсэн хуулийн цэц гэдэг энэ институцийг бол бид нар нэг 9 хүнгээ байж байдаг. За тэгээд нэг юм жишээлбэл юу хийдгийг яадаг гэдэг талаар бол ойлголт байхгүй шүү дээ. Гэтэл үндсэн хуулийн чиг гол ажилуулдаг механизм нь өөрөө тэр байхгүй. Дэлхийд дахин. Гэтэл тэр нь нөгөө төлөөсөө хараад сууж байгаа шүү дээ. Парламентч хараас өөр болж шүү дээ. Үндсэн хуулийн хяналтаа бид нар яаж сайжруулах вэ гэдэг яриа ярихаас биш иргэдэд энэ эрхийг олгох тухай ярих юм бол одоо дэлхий дээр байхгүй асуудал болчих гээд байна. Ягаад тэр дэлхий дээр байхгүй? Хязгааргүй замбраагүй юм байна. Ер нь зүгээр одоо анхны үндсэн хууль тогтоогчдоос 32 асуулт асууж үзэхгүй юу? За. Нилээ хэдээс нь.
За та тэр үед энийг мэдчихсэн үү? Яг өнөөдрийн одоо энэ бидний мэдж байгаа шиг тийм бий болчиход байгаа нөхцөл үү? Өнөөдрийн энэ одоо өмчил одоо баян дуугийн ялгаач гэдэг юм уу? Өнөөдрийн их хурлын дан тэр бүмтнүүд нь гарчихсан суудсан байгаа байдлыг. Өнөөдөр ингээд хүчтэй улс төрч болгон ардаа телевизэртэй болцсон. Ардаа хамгаалтын албатай болцсон, тагнуулын албатай болцсон. Ийм байна эдгээр энийг мэдчихсэн нөхөө ерөөсөө мэдэхгүй. Тэгэхээр одоо нийгэмд амин чухал гэж байгаа 32 асуудлаар та нар энийг тэр үед бодод тооцсон уу гэдгээд энийг бодох боломж байгаагүй гэж тэгж байгаа байхгүй. Тэгэхээр юу хийж яана гэхээр ерөөсөө өнөөдрийн нийгэмд энэ орж байгаа капиталист нийгмийнхээ бий болж болох мөн чанар дээрээс нь үүсч болох шин харилцаануудыг ухаарах мэдэх ямар ч болцоогүй байна. Тэгэхээр энийг бол илүү шилжилтийн хууль гэж үзээд үүргээ гүйцэтгсэн гэдгээр бид нар муул цайлахаа болий. Яг үнэхээр бол цааш ажиллаж чадахгүй болсон гэдгийг бол бид бүрэн тогтооцсон шүү. Жишээ нь одоо бидний нөхдүүд бол Монгол үндэсний ардчилсан намыг байгуулаад гарч явахдаа шинэ үндсэн хуулийн төлөө энэ Монгол төрийн шинээр урлагийн төлөө гэж явж байна. Өнөөдөр яригдж байгаа асуудал бол үндсэн хууль, сонгуулийн хууль, Австрийн намуудын тухай хууль яригдж байна. Гэтэл сонгуулийн хууль яаж өөрчлөгдсөн, үндсэн хуулийн цэц шийдвэр гаргачихсан учраас яг энүүгээрээ явах байдал нь хэвээрээ. Австрийн намуудын тухай хууль батлагдлаа гэхэд тэнд зүйл заалт санхүүжилтийн өөрчлөгдөхөөс биш энэ намууд нь бах байдгаараа. Тэгэхээр миний хэлээд байгаа цөөхөн монголчуудын тэр 2-2-оор нь хөтлж ороод өгдөг сонгуул байгаа цагт тэгээд энэ мөнгөний болоод 60 тэрбум чинь аль хэлэнд нь байгаа асуудал байхгүй. 60-ын намч байгаа, ардчилсан намч байгаа. Зүгээр хил гарцсан ярианы сэдвэнд энэ болохоос биш энийг бид бүгд мэдж байгаа. Тэгэхээр энээс нь ангижруулах арга нь өөрөө шинэ платформ дээр эхлэх. Шинэ үндсэн хуулиар, шинэ сонгуулийн хуулиар тэгээд шинэ хүмүүсийг гаргах тухай. Би тэр шинэ хүмүүсийг гаргах, шинэ хуультай болохыг би их цэвэрлэе гэдэг. Тэрнээс биш одоо ган тулггүй шиг нөгөө 200 нөхрийг аваачаал толгойн цавчаа тойроо бүжигдэх асуудал биш шүү дээ. Яагаад тэгэхээр одоогийн ямар ч үсэн сүүлийн 20 жил ингээд явсан буруудаач вэ, буруугүйч вэ яг хамт дунд нь байсан хүмүүсийн үйлдэл. Нэг хэсэг гэмгүй улсуудынх нь эс үйлдэл өөрөө өнөөдрийн энэ нөхцөл байдлыг бий болгосон байхгүй. Тэгэхээр тэдний бүгд харилцан хамааралтай болсон. Тэр том номхон томоотой хэрэг юм хийгээгүй хүний ч гэсэн энийг хараад өнгөрчөөсөн өөрөө гэмтэн. Хүний аймгийн кинонд дэр хэдэг шнэ. Сулдаа хин хоёр ич аваачаад та харсан мөртлөө иргэнийхээ үргийг биелүүлээгүй гэдэг шиг. Энэ бүх болох үтгэхгүй юмнуудын дундуур туучаад ялангуяа одоо жишээ нь хууль зүйн сайд байна. Энэ болох үтгэхгүй бүх цаг үед нь хууль зүйн сайд л байсан. Дандаа энэ болох үтгэхгүй санхүүгийн бүх юмных нь үед байсан. Улаан гэдэг нэг мундаг сайд байна. Сайд л яригдвал улаан яригддаг. Сангийн сайд л бол байж лээд тэнд чинь энэ сангууд чинь бүх мөнгө төгрөгийн яригддаг баг. Тэгэл идэж уугаад одоо та нар цаашдаа их олон драм үзнэ. Энэ олон сангууд одоо тэтгэврийн сан, нийгмийн халамжийн сан, байгаль сан, эрүүл мэндийн сан, боловсролын сан, шинжлэх ухааны технологийн сан заяа. Энэ 29 сангийн 41 сан байсан шүү дээ. 10 хэдийн хаацсан. Энэ хаасан сангууд дотор бүх юмаа хийгээд нуугаад битүү хайрцагт хийгээд булчихсан байгаа. За тэрийг сөхөөд гаргаад ирэхлээ. Тэр чинь тэндээс сүнс нь ярина. Хэн яаж идэж уусан? Энд чинь бүр хүрээний хамаг булаа муухайг ярина гэдэг шиг амар юм болох юм. Тэгэхээр нэгэн тийм улсуудад бид нар цаашид найдах ямар ч боломжгүй. Энд чинь эргээд нөгөөдүүлээ хамгаална. Тийм учраас шинэ хүмүүсийг гаргах. Тэгэхээр би гоё санаа хэлчихэ. Тэгсэн чинь хараа энэ би одоо жишээ нэг их гоё санаа гарч ийн нийгэмд гэж бодож байгаа. Тэр Түмний 76 гээд энэ контрол ТV танаа сэтгүүлчид энэ төр нийлээд их нейтралны байдлаар энэ нийгэмд байгаа одоо бэлэн жаргал доктор шиг, зүй сайхан доктор шиг улсуудыг гаргаж ирэх гэдэг юм шүү. Ер нь бол энэ аюул зөв баг. Энэ нийгэм маш олон чадaltaй, олон мянган боловсролтой, чадaltaй, эрдэм мэдлэгтэй туршлагатай улсууд байна. Эх орныхын төлөө санаад. Энэ улсууд эсвэл энэ хоёр намын гишүүн биш, эсвэл мөнгөгөөсөө болоод гаднад байж идэг. Эднийг дагсан одоо ингээд яаж ирэхээр дараагийнх нөгөө цүнхүү баригчт нэг энэ одоо эсвэл юм долоогчд чиг нэг янз янзаар нэрлээд ш. Тэр чи яа харахгүй энэ системээр нь ордог. Тэр нь өөрөө энэ хоёр нам нь өөрөө тэр шудраг усынх нь хөнгөл нь болсон байхгүй. Өөрсдөө. Тэгэхээр өөртөө цогтойрол байгаа юм байгаа шүү. Иймэрхүү санаачлагыг гаргаж нийгэмдээ энэ одоо зөв улсуудаа гаргаж ирээ тэн дундаасаа шинэ улсуудаа байхгүй сонголт байхгүй боломж нь байхгүй байгаа байхгүй. Бүх юм хуулиар зохицуулагддаг учраас энэ парламент гарч ирэхгүй байхгүй. Харин саяны байдлаар нийгэм биш одоо сошиалар одоо Монголд 2 сая хүн сошиалар ажиллаж байна гэж байна.
Тэгвэл сошиалаар шалгаруулаад Өлзий сайхангийн доктор мундаг хүн байна гэж гаргачаад ядахтаа нэрээ ийм хүн байд юм уу хүн харах гэдэг. Тэгэхгүй би дурын таксинд явнаас за тэгээ оронд нь гарчаар хүн байна. Харин тийм ээ одоо тэр нь ерөөсөө мэдэхгүй. Тэгэл явж хоёр нөхрөөс чиний энэ хоёр биш. Энэ хоёрыг тулууд тавиад энэ хоёр хоёулаа дотроо юу ч үгүй байсан. Энэ хоёрын нэг нь өө гэдэг бол хүн өөр сонголтгүй болчихсон. Тэгвэл энэний хажууд шал өөр ийм байна гэдгийг сонголтын тавьж өгөх. Түрүүн бас хэлсэн шүү дээ. Би хувьдаа ингэж боддог гэсэн байхгүй. Монгол улсын үндсэн хууль бол ялангуяа одоо пост коммунист улсуудтай харьцуулахад бол одоогийн 92 оны үндсэн хууль бол эрт үеийнхэн хуульд орох юм хууль. Өөрөөр хэлэх юм бол нөгөө шилжилт хийгээд хамгийн төрүүлээд хийчихсэн улсууд байхгүй хамгийн төрүүлж хийсэн. Тэгээ би тэрнийг яагаад юм бэ гэдгийг одоо бас ингээд түүхийн юмнуудыг бид нар харах юм бол хариултууд нь гарч ирдэг юм байна л да. Өөрөөр хэлэх юм бол яг нөгөө хэлэхэд бол тэр цонх гэдэг бол гинт ингээ одоо үүсчихдээ тий. Тэгээ тэр цонхыг магадгүй бид нар ашиглах нь хэрэгтэй байсан юм шиг байна. Өөрөөр хэлэх юм бол одоо Исенгэгийн орнууд гэдэг энэ зүйл чинь хаана л одоо дор бүрнэл өөрсдийнхөө очийг олох гол юу Монгол мантал байлаа шүү дээ тий. Тэгээ энэ хооронд нь магадгүй бид нар өөрсдөө тусгаар тогтнолоо баталгаажуулж авах нь илүү ач холбогдолтой гэж тухайн үед манай нийгмийн зүтгэлтүүд маань үтсэн учраас тэр сонголтыг хийсэн баг. Тэгээ бас буруудаад авах юм бол байхгүй. Харин зүгээр саяны нөгөө өнгийн би тэр нөгөө сонгуультай холбоотой мажоритар тойргийн энэ жишээг авсан шалтгаан юу юм бэ гэхээр түрүү бас л дахиад үндсэн хуулийн цэцтэй холбогдож байгаа. Хоёр намын маань нэг нөгөө хэлэхэд захиалгаар дэлхийд дахинд би нэг зүйлийг баталгаатай хэлж чадах маань юу юм бэ гэхээр үндсэн хуулийнхаа одоо хяналтын юм үндсэн хуулийнхаа шүүхэд хин дуртай иргэн нь өөртөө ямар ч хамааралгүй асуудлаар ханддаг ганц улсын шүүх байхгүй Монгол улс. 90 улс нь үндсэн хуулийн шүүхтэй тэрнээс 89 улс нь иргэн нь зөвхөн өөрийнхөө үндсэн эрхийг хамгаалах гэж үндсэн хуулийнхаа шүүхэд гомдол гаргадаг. Монголд яадаг вэ гэхээр энэ нийгэм чинь болохгүй штэ гэдээ авчид өгчдөг байхгүй. Энэ асуудлыг ямар асуудлыг дагуулдаг вэ гэхээр захиалгаар үндсэн хуулийн шүүхэд ханддаг юм улс төрийн зорилгоор ханддаг юм механизмыг бүрдүүлдэг юм байна л да. Зөвхөн Монгол биш. Дэлхийн бүх улсууд нэг ийм нөхцлүүд байдаг учраас үндсэн хуулийн гомдол руу шилждэг юм байна л да. Богино хугацаанд. Бид нар 26 жил шилжээгүй байхгүй. Тэгээд энэ асуудал нь яаж хувирсан бэ гэхээр 2015 оны одоо тэр сонгуулийн тухай хууль 12 сард барсан хууль шүү дээ тий. Гэтэл энэгээр явж исэн чинь нэг хэсэг иргэд мэдээлэл гаргаад мэдээж иргэд хандж шүү дээ. Үндсэн хууль нь маш тодорхой байгаа юм л да. Нууц чөлөөтэй саналаа гаргах замаар гэдэг. Гэтэл шууд гэдэг бол өөрөө хэн нэгнээр төлөөлүүлэх биш үйлдэлээрээ хийх тухай уг нь үндсэн хууль дээр бичсэн. Дандаа манай үндсэн хуулийн эрх зүйн номнууд тийм байдлаар тайлбарлаж ирсэн. Гэтэл манай үндсэн хуулийн цэцтэн дээр гинт алдаа гаргаад юу гэж тайлбарласан бэ гэхээр шууд гэдэг чинь өөрөө мажоритар тогтолцоо юм байна штэ гэж шийдвэр гаргаж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол энэ шийдвэр өөрөө одоо хүчин төгөлдөр байгаад цэц энийг л өөрчлөхгүй бол мөнхөд энэ намууд энэ сонголтгүй сонгуулиуд явах хэмжээнд хүрчээд байгаа. Би пропорционал тогтолцоог сайн муу гэдэг утгаар нь хэлээгүй л дээ. Ядаж те өөр бол сонголтууд гарч ирэх нөхцөл үрддэг байхгүй. Бидний ярилцах хугацаа ер нь дуусах чинь. Тэгэхээр нөгөө улс төрийн намуудын төлөвшил яг ямар байгаа юм бэ гэдэг дээр байр суурь илэрхийлээд ер нь одоо тэгээд нөхцөл байдлаас гарах хамгийн ойрын одоо арга чаргатай юу байж болох вэ? Тэр сэдвээр ярилцлага өндөрлөх үү? Одоо намуудтай та хамгийн яагаад үндсэн хуулийг хийж ярих хэрэгтэй вэ гэхээр улс төрийн намын хууль, сонгуулийн хуулийг ярьчих юм бол бид нар үндсэн хуулиа дахиад 2020 он руу тавиад магадгүй тэрний тэрүүгээр нь хичнээн нам гарч ирэхийн ингээд саармагжаад ийм хэмжээний одоо хүч одоо цул хүч бүрдэхгүй бол үндсэн хуулиа дахиад 8 жил магадгүй 10 жил ингээд хоошоо тавих юм бол энд нь бид нар хохироод хэн хожиж ийн гэхээр одоо энэ авилгатай холбоотой нөхдөө тий эрт хөрөнгөчсөн улсууд за энэний дундуур одоо гадна дотныхантай нийлсэн дэр олигархууд гэдэг энэ улсуудад чинь л хожигдоод байна. Ард түмэн улам л хожигдоод байна. За дээрэс нь улс төрийн намуудын төлөвшлийн тухай би түрүү хэлсэн шүү дээ. Манайд улс төрийн нам төлөвшөх энэ боломж байхгүй. Ерөөсөө энэ намууд чинь анханасаа байгуулагдахтаа ерөөсөө социалист биш бол одоо бид нар нэг формацаас нөгөө формац руу шилжлээ ш. Яг түрүүний нөгөө яаран одоо зөвлөлтөө салахч гэдэг юм уу тэр үзэлтэйгээ адилхан ерөөсөө энэ нэг намыг одоо баба гэд ярьцсан бол тэгвэл өөр нэг юм байгуулъя гэд тэгэл янз янзын нэр аваа явцсан болохоос үүш тэнд үзэл санааны тухай үзэл баримтлалын тухай ямар ч юм байхгүй. Мэргэжлэрээ зураачт нэг хэсэг хэдэн их сургуулийн багш нар нэг хэсэг те за хэдэн эдийн засгийн нийлээд байгуулчихсан. Тэр нь өнөөдөр яг тэр чигээрээ ингээд улам одоо бэхжсээр хагаад
энэ улс төрийн намууд доторх нөгөө нам дамжсан гэдэг юм уу бүр салшгүй биенээс нь салахын аргагүй хатуу тийм багнууд болчиход байгаа хгүй фракцуудыг. Тэгэхээр энэ бүгд чинь задарч дахиад эрүүл сарвал цоошин энэ хүмүүсээс илүү ер нь нийгмийн улс гадаад орнууд ч гэсэн тийм юм яваад байна. Нам төвтэй улс төрөөс кандидат төвт одоо сонголт руу. Тэр гарсан гарч ирээд цэвэр үзэл баримтлаараа гэдэг юм одоо фракцлагдж байгаа юм уу харин магадгүй улс төрийн намуудыг дахиж бүрдүүлэх дахин одоо зохион байгуулалтын ийм руу орохгүй яг өнөөдрийн байдлаар байх юм бол манай өнөөдрийн зовлон байгаа л энэ улам бугшаал байна. Тэгээд энэ ч ундраал биш цаанаас нь. Таны за юу улс төрийн намын төлөвшөлтийн тухай асуудлыг шүү дээ. Үндсэн хууль яг юм байж хаад ярих нь зүгээр шал илүү байгаа. Төлөвшгүй. Одоо би цагтаарл дарахтаа яг санал нэгж байна. Үндсэн хуулийн юм байж хаад манайд улс төрийн намууд хизээш төлөвшгүй. Хуулийнхын зохицуултыг хийгээл нам гэдэг юмараа ингээд дамжуулаад л хүн намд элсгэрх нь вэж гэн гэл ингээд явчихна. Тэгэхээр бол бид нар яах ёстой гэхээр манай дахиад л үндсэн хуулийн дээр л очин заяа. Үндсэн хууль хэдийгээр ингээд одоо нөгөө үндсэн хуулийн хэддэг давалгаа гэдэг одоо тэр давалгаагаараа аваад үзэх бол бүтцийнхээ хувьд манайх бол дэлхийн жишгтэр байж байгаа хүний эрхтэйгээ төрийн байгууламжтайгаа зорилготойгоо чиглэлтэйгээ шүүхтэйгээ үндсэн хуулийг хянах тэр механизм энэ төр бүгдээрээ байж байгаа байхгүй юу? Яг орчин үеийн үндсэн хууль мөн. Гэхдээ тэр бүгд дээр яавал яах юм бэ? Хэн хинээсээ хараат юм бэ? Тэ яг бие дагаад үндсэн хуулийг хянах тэр боломж нь байна уу гэх юм бол тэр ерөөсөө байдгүй байхгүй. Одоо жишээлх юм бол иргэн хүн өргөдлөө өгдгөөрөө л буруутаад иргэн буруутгах нь нөгөө нэг эрэг зөрчилчлөө гэдэг ингээд санал өгсөн иргэн буруутчих гээд байгаа байхгүй. Үний хэрэг дээр зөрчөөд байгаа бол яах юм бэ? Иргэд яах хэрэгтэй юм бэ гэдэг нь сууж өгсөн өөр хууль чинь хаана байгаа. Жишээлх юм бол би Австралийн хуулийг бүр сүүлийн үед юм онцгой яриад байгаа байхгүй тий. Австралид парламентын гишүүд нь хэрвээ гэмт хэрэг хийсэн төрийн юм өмчөг одоо нөгөө сан ман гэдэг шиг ингээд авцсан байх юм бол хэн нэгэн гомдол гаргахад нөгөө хүн гүрийгээ сууж болно. Үгүй би тэгээгүй. Тэгтээ чи тэр шин нотлогдох юм бол суусан хоногийн тоогоор чи тэр маргаж байгаа этгээдэд 100 паунд өгнө шүү гэд 100 жилийн өмнө хэлсэн биз дээ. Тэгэхээр яах юм 10 хүн зэрэг маргаад 1000 хүн зэрэг маргах юм бол тэр эдийн засгийн хувьд оршин тогтнох боломжгүйгээр унах тийм нөхцөлийг аль хэдийн бүрдүүлсэн байгаа. Бид нар ийм механизмуудаа суулгаж өгөөгүй учраас өөр бусад зүйл дээр жишээлх юм бол одоо бид нар сонгодог парламентын тогтолцоогоо аваагүйгээс болоод ч гэдэг юм уу тэрүүнд нь ерөнхий сайд нь тэгдэм байх энэ гэж ингэж нөгөө жижигхэн юм дээр яриад цаад агуулгаа тий одоо нэг үндсэн гол одоо барилгаар бол нөгөө суур фундаментаа бид нар зөв хийж чадахгүй бол энэ дээр одоо хичнээн тэр санхүүжилт хичнээн намын тогтолцоо хичнээн сонгуулийн тогтолцоо яриад ямар ч хүртэнд хүрэхгүй юм байна. За би зүгээр нэг ийм түүх ярьчмаа санагдлаа. Манай багш ярьдаг байсан. Нэг дэлхийг өөрчлөх гинсэн гэсэн нэг ийм гүн бодолтой магуу эрдэмтэн байж л дээ. Тэгээ тэр эрдэмтэн юу хийсэн бэ гэхээр далайн эргээр өглөө босоо за яаж би энэ дэлхийг агуу зүйлийг хийж дэлхийг өөрчлөх вэ гэдэг ингээд далайн эргээр алхаад явжсэн чинь бөөн далайн мясаанууд ингээд эргээд далайн шүнжэнгөөд давлгаасан далайн хаялгаар гарчсан байна гинэ. Тэгээ нөгөөх хүмүүс маань нөгөөдхий чи аваад нэг нэгээр нь далаа руу амьд учраас ингээд шидээд байсан чинь шидэж байгаа эргээ харсан чинь өчнөө олон тэнд байжсэн. Би энэ хүнийг ганцаараа шидээд ямар ч нэмэргүй байна гэдэг юм дүгнэлтэн төрөө нөгөөдхөө орхисон чинь гэтэл нэг далаачин тэнд зогсоод шидэж ийн гинэ. Тэгээ нөгөө далаачин дээр ч очиж чи ямар ч нэмэргүй штэ чи энийг шидээд наа чи өчнөө мянган чи хэдийг ч аварч чадахгүй гэл. Тэр хооронд дахиад шидэж иж. Дахиад нөгөө агуу хүмүүс маань нөгөөдхөө хэлсэн чинь эсэргээрээ юу гэж хэлсэн бэ гэхээр та бит хоёрын ярианы үр дүн хаана байна гэвэл сая бит хоёрын энэ яриан донд шидэгдэж аврагдсан тэнд байна гэж. Тэр бид нар нэг одоо юу гэдгийг агуу юм хийх гээл байх биш. Дор бүрнээ л өөрсдөө энэ баг багаар л те одоо алхамаар л бид нар энэ аргууд замыг бол бас хайх хэрэгтэй байх л та. Хоёрдугаарт одоо түрүүн бас хэлж байгаа шиг зүгээр энэ ганцхан юмыг өөрчилчихөөр тухайлбал улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг шийдэх гэж ярих ч утгагүй гэж. Би бас яг энэгүй эсэргээрээ саяны ярьсан зүйлтэйгээ холбох гээд байгаа юм л да. Улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг бид нар ил тод болгоод нам өөрөө хаанаас хинээс ямар санхүүжилт авсан юм бэ гэдгийг тодорхой болчих юм бол дор хаяж тэр хүндээ жижиг дунд төлөөрөөс зээл өгвөл одоо бид нар хардах хэрэг нэгдэж байгаа байхгүй. Тэрний гам бид нар хууль олгоод бичих асуудал. Эцэст нь дүгнээд хэлэхэд үндсэн хууль гэдэг бол ерөөсөө одоо замын хөдөлгөөний дүрм огт биш байхгүй. Тэнд бүх зүйлийг бичих ямар ч шаардлагагүй. Бидний энэ яриад байгаа олон зүйлүүдийг зүгээр үндсэн хуулиас их авж байгаа тэр хуулиуд дээр бичих, өөрчлөх энэ арга замуудыг л хайх юм бол магадгүй тэр өөрөө бидний үр дүн гэл гэж харж байна. За баярлалаа. Монгол Монголын хайрлын нэвтрүүлэг өндөрлөж байна. Бидний урилгаар өнөөдөр манай студиуд ирж
Монгол Монголоо хайрлахын тулд яах ёстой юм бэ гэсэн улс төрийн нөхцөл байдалтай холбогдуулж санаа бодлоо хуваалцсан зочдтой маш их баярлалаа. Дараа дахиад бүгдээ бас нийгмийн тулгымцсан асуудлаар ярилцах болно гэдгийг хэлье. Тэгээд нэвтрүүлгээ өндөрлүүлээ цаг дууссан байна. Бидэнтэй хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Баярлалаа.